Энэ тогтоолын төсөл төрүүчийн байгаль орчны хурлаар орж ирсэн. Тогтоолд өөрчлөлт оруулах тухай тогтоолын төсөл. Яг би энэ бас ард иргэд тарж байгаа учраас би энэ 2 дугаар зүйлгээл маргаад байгаа зүйлийг нь уншаад өгчээ. 2022 оны 10 сарын 26-ны 08 дугаар тогтоолын 2 дугаар хэсэг дээр дархан аль ширнийг цогцлбор орон нутгийн өмчийн оролцоотой компани гүйцэтгэсэн дэд үтсийн бүтээн байгуулалт ажлын гүйцэтгэл төсвийг холбогдох хууль хяналтын байгууллагаар шалгуулж гаргасан дүгнэлтэд үндэслэн хуулийн дагуу шийдвэрлэл эдийн засаг төсөв санхүүгийн хүндрэлтэй үед хүн шүдэй аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамнаас дээд цогцлбортой ижил төстэй тусдаа дэд бүтц бүхий төрийн өмчит үйлдвэрийн газар байгуулах шийдвэрийг гаргаж техник эдийн засгийн үндэслэл зураг төсөв боловсруулж байгааг таслан зогсоож гаргасан шийдвэрийг улсын их хурлаар танилцуулах гэсэн залттай. Шинээр одоо сольж өөрчлөе гэж байгаа залт нь бол дархан аль ширнийг цогцлбор орон нутгийн өмчийн оролцоотой компани гүйцэтгэсэн дэд үтцийн бүтээн байгуулалтын ажлын гүйцэтгэл төсвийг холбогдох хууль хяналтын байгуулгаар шалгуулж гаргасан дүгнэлтэд үндэслэн боломжит дэд үтцийг төрийн өмчин шилжүүлэн авах ажлыг хууль тогтоомжийн дагуу шийдвэрлэх гэдэг. Хоёр эсрэг утгатай юм л та. Эхнийх нь бол өөрөөр хэлбэл дархан аль ширнийг цогцлбор гэд энд орон нутгийн өмчит үйлдвэрийн газрыг үндсэндээ үйл ажиллагааг зогсоох гэсэн утга. Төрийн өмчийн үйлдвэрийг зогсоох гэсэн утгатай яваад байгаа. А яг уу газар дээр ямар нөхцөл байдал байгаа вэ гэхээр ийм л нөхцөл байдал байгаад байгаа юм. Одоо энэ хувийн хэвшлийнхэн зээл хууль авчгаад үнийн өсөлт гарч эхлэхээс өмнө өөрөөр хэлбэл бараг 2-3 дахин хямдхан үн өртгөхөөр тодорхой хэмжээний дэд үтс хийцэн байна л. Үндэсний аудитын газар ороод үн хөвтөг хэмжээ дамжааг нь гаргацсан юм байна л. Тэгээд юу хилээд байгаа вэ гэхээр та нар манай энэ дэд бүтцийг газар танцууг аваад өгөөч ээ. Нэгэнт одоо та нар хувийн хвшлийг хийлгэхгүй гэдэг бол төр өөрсдөө энийг аваа яваач ээ. А төрийн зүгээс болохтай зэрэг зэрэгцүүлээд яг ижилхэн дэд бүтц яг ижилхэн ажилбар хийгээ явахаар үн өссөн хугацаа алдна. Мөн бас илүү хөрөнгө оруулалт орох гээд байгаа ийм эрсдэлтэй нөхцөл байдал үүсчихэд байгаа учраас нэг ч гэсэн сарын өмнө, нэг ч гэсэн жилийн өмнө энэ үйлдвэр ашиглалтанд орох нь Монголын нийт малчтад хэрэгтэй байгаад байгаа учраас нэгэнт хийгээд бүтээсэн байгаа энэ дэд бүтцээс хувийн хвшлийнхний ашиглаж болохыг нь шүү. Өөрөөр хэлбэл хууль хяналтын байгууллага гэдэг энд бас цаацсан байна. Найруулга дээр нь бид нар харах хэрэгтэй байна. Шалгаж одоо яадаг аудит те төрийн аудит бүх газруудаар нь шалгуулад үнэлгээ гаргаад энэ төрийн өмчийн аль ширний цогцлбор энэ компани зорж байгаа төсөлтөө таарах хэсгийг нь авчяал гэж байгаа ийм утгатай тогтоол орж ирээд байгаа байхгүй юу? Түүнээс биш хоёр тустай байна гэдээ муудлаа зүтгүүлээ ингээл унана. Тэр бидний хувьд болвол нэгэнт одоо ингээд даваачад газарт болчихсон тэр их хөрөнгө алдсан цаг хугацаа энийг химнээд авч болохыг нь авъя, авахгүйг нь орхи. А гол зорилго бол аль ширний үйлдвэрээ байгуулъя, цогцлбороо байгуулъя. Монгол малынхаа бүтээгдэхүүнээс малаас гарч байгаа энэ одоо аль ширний бүтээгдэхүүнийг боловсруулж, олон улсад нь стандартад нь тааруулж долларын импорт оруулж ирэх ял гэдэг ийм л одоо зорилготой ажил хийгээд байгаа юм. Тэгэхээр боломжтой боломжгүй хэсгийг нь оруулж ир танилцуулаад шийдвүлье гэж байгаа энэ тогтоолын төслийг бол энэ өөрчлөлтийг бол бид нэр батлаад гаргахчул зүв байна. Бас нэг даан цаанаас нь бодож үзээд. Хугацааны хувьд, хөрөнгө санхүүгийн хувьд, төрийн шийдлийн хувьд энэс өөр гарцгүй болчиход байгаа маа. Үгүй бол ингээд дахиад ухна. За, санал хэллээ. За, тогтоолын төсөлтөд холбогдуулан